төлөвлөгөө бидэрт хэрэгтэй байна. Салбар болгонд энэ дутагдж байна. Нэгэнтээ бид нар хамтдаа нийлж сууж байгаа боловсролын салбарт баримтлах стратегийн бодлогын баримтчгийг тодорхой болгоод энүүгээр Монгол Улс 2005 онд энэ төрнө гэж тодорхой болгочвол юу гэдгийг улс төр одоо улс төрийн намууд солигдлоо гэдэг. Тэгэхээр энэ сайдн солигддог юм уу байхад тэр хүн орж ирээд стратеги юмш тактикаар л ажилладаг байх хэрэгтэй. Хүрх цэгийн тодорхой юм чи ямар тактикаар очих нь тэр удирдахчийн өөрийнх нь одоо арга барилаа онцлог шалтгаална шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар хөгжмөр юм шиг байна. Тэгэл ер нь хөдөлнөд эцэст нь харахад уламжлалтаа суурилсан орчин цагтаа дүүцүүлсэн ирээдүг харсан тогтвортой хөгжлийн бодлого манай улс зэрэгтэй. Тийм учраас би ногоо ирээдүг гэж том төсөл бичүүлж байгаа. Хямрал танд нөлөөлж байна уу? Хямрал бол хаасаа. Хямрал бол хаасаа. Хямралдаа бүр сэтгэлгээний хямрал бол бүр хаасаа. Сэтгэлгээний хямрал бол туйлд тавьсан. Одоо ер нь манай улсад бол. Хямрал нөлөөлөөгөө хүмүүс нь хүртэл эдийн засгийн хямраад байна л гэдэг. Яаж хямраад байгаа мэдэхгүй л хямраад байна. Тийм хямраад байна. Энэ бол сэтгэлгээний хямрал. Ер нь бол манай улс бол тэр чигээрээ сэтгэлгээний ядуурлт, дорой тол хямрал бүр гүн нэрвэгдсэн. Оюун ухааны нормыг бол бузар уулааг төрүүлнэ гэж Фредерик Ой гэж хүн хэлсэн юм байна. Оюун ухааны норм байна үнэхээр. Үнэхээр оюун сэтгэлгээнд өөрчлөлт хийхгүй бол өнөөдөр бид мянга гой юм яриад ямар ч нэмэр алга. Өнөөдөр тийм учраас би энэ оюуны хувьсгал гэдэг чиглэлээр 2-3 лекц уншсан шүү дээ. Ерөөсөө оюун санаанд өөрчлөлт хийя, сэтгэлгээнд өөрчлөлт хийя, салбар болгоо энэ гүн хямрал чинь нэрвэгдлээ. Өнөөдөр хүүхдүүд асуулт асууж чадхаа ойллоо, асуултанд хариулж чадхаа ойллоо. Эрүүл мэндийн салбарт эмчтнэр нь юу хийх очроо болохоо ойллоо. Шинжилгээ өгөх гээд очих гэхээ очихоор цусны шинжилгээ авчаад би ямар байх хэрэг одоохондоо зүгээрээ гэж хариулдаг болчихлоо. 10 жилийн дараа очихоор одоо бол өнгөрсөн гэж хэлдэг болч. Яг одоо бол өнгөрсөн гэхээр гүү би чам 10 жил өмнө одоохондоо зүгээр гэсэн шүү дээ. Одоо бол өнгөрсөн аврагдахгүй гадаад очихор болчдөг болчлоо. Энэ юу н хааш яваад байна вэ? Өнөөдөр одоо тэгэл хэд саяхан гэхдээ тэр нэг фейсбүүкээр ямарж байгаа нэг хүүхэд байшингийн дээр гараад зогсчдөг. Нүгөө энэ бол аюулгүй. Өглөө хам хам гараал явна. Хүүхдүүдийн шүн унтчихт нь ороод ирдэг гэж бодох ёстой. Хүүхдүүд чи өдөрт юу хийж байна? Юу харж, юу сонсож, юу мэдэж сууж байна? Би энэ харамсдаг. Өнөөдөр өөртөө байгаа зовлон, одоо би жишээ нь өөртөө нэг зовлон гай зүтгүүр авчрахыг хүсэхгүй шүү дээ. Хүн өөртөө муу юм өсдөг шүү дээ. Тийм бие жаагаад өрөөл тийм юм өсдөг болцсон юм бэ? Хүний зовлонд яагаад жаргадаг болцсон юм бэ? Хүн өөхөж үргэдэж уу гашуу тохиолдсон байхад болж муу ноош үйл яагаад эдэлж байгаа юм гээд бичээд суудаг хурууч та тий гэж би хэлгээд өгдөг. Хуруу тархинаасаа төрүүлсэтгэдэг, уур уцаар нь ухаанаасаа төрүүлж ажилдаг. Компьютерийн хаард амьдралаа нөхцөөж байгаа хурууч та. Хүний зовлон зүдгүүрээр бити тоглоо. Өөр өөртөө ачааг даагаад яваа. Тэгэхгүй бол тэр үр хөвгч өдөрт юу хийж сууж байна вэ? Ямар мэдээлэл тунд амьсгалж байна вэ? Өөрөө та тийм бичээ сууж байгаад өөрийн чинь хүүхэд яаж хүмүүжиж байна вэ? Өнөөдөр төр засаг нь багш нар руугаа анхаарахгүй, төр засаг нь цалин хөлсөлтөд нь ажиллахгүй, төр засаг нь нийгмийн асуудлыг шийдвэрлэхгүй. Учираас багш мэрэгжлийн үнц нь хогдор үсрээд багш нь цалингүй, багш нь нийгмийн асуудал, багш нь байргүй. Тэгээ бодохоор багшийн мэрэгжил нь үнгүй болсон. Багш нь үнгүй болоод эхлэн гэж туршлахгүй хүмүүс сум орон нутгаар очиж ажиллаж байна. Тэгээд ажиллах сум орон нутгад даяараа манай багш муу, багш юу заах уу гэж ярих гээд байна. Тэгээ эцэг эхчүүд нь ийм болцсон байна. Хин энэ үр хөвгч юм уу? Тэгэд наад төр засгийн удирдлагууд чинь юу хийж гэнэ гэхээр биднийг зүгээр нэг юм цагаан цаас шиг санаад одоо компьютероор вирус түлж хайчаад вирус устгах гэж байх хооронд чинь энэ компьютер чинь дахиж ажиллахаа боллоо шүү дээ. Энэ програм суучлаа шүү дээ. Автоматар ажиллаад эхэллээ шүү дээ. Тэгэхээр бид нар эдийн засгийн хямрал гэж нийгмийн юм нэг сенсац болж байгаа юм дээр тойрж бодолж төөрж байгаа оронд ирээдүйд үр хөвгтэйгээ хооч ирээдүйдлээ юм дээр хүүхдүүдийг мань харахгүй ирээд төглөөж гинэ. Хүүхдүүдийг харахгүй ирээд төглөөж гинэ гэдэг бид нар ирээдүй байхгүй болж байна. Бидний үе бол одоо баг ингээд юм тэмцэл донд өнгөрөх юм шиг байна. Одоо бууз зевсэг бариад тулдахгүй ч гэсэн сэтгэлгээгээрээ тулдна. Тийм учраас миний бодож авдаг юм бол хүм бүр үр хөвгтэй зөв хүмүүж үлээ. Ингэж хийж та нар улс орны хөгжил ярина. Тийм учраас хямрал чинь эдийн засгийн хямрал ихээс илүү сэтгэлгээний дорой тол хямрал чинь хуйлдаа хүрлээ шүү гэж би одоо энэ хүмүүст бүр урайлмар санагддаг. Одоо та ямар ажилдаа байлээ? Цаг 13 цаг 10 минут болчихжээ. Тэгээ супер студент гэд би ярьжсэн. Супер студент манай тэтгэлэгт хөтөлбөр байдаг.
супер студент тэтгэлэгт хөтөлбөрөөр нийтдээ би нэг 46 оюутанд сургалтын төлбөрийн тэтгэлэг олгосон өнгөрсөн 5 жилийн хугацаанд. Тэгээд энэ хүүхдүүд маань энэ жил 5 дахь удаагаа хооронд өрсөлдөж байна. Энэ жил бол бизнес төслөөр өрсөлдөж байгаа. Бизнесийн төсөл танилцуулж байгаа. Мэдлэгээ үйлдвэрлэе гэдэг уриатай. Тэгээд эхний шатны явцсан. Одоо шилдэгүүд үлдсэн. Шилдэгүүд нээлж хагаад мэдлэгээ үйлдвэрлэх шин санаа санхүүгийн хэрэгжүүлэлт оюутан байхдаа хүргэе гэж сууж байгаа. Тэр оюутнууд маань бас өөрсдийнхөө төслийг бас танилцуулъя гэж байгаа. Тэгээд би тэрэн дээр бас зөвлөгөө өгье. Хоёр дахь шатны шүүгчээр оролцох учраас нэг товчхон зөвлөгөө өгөх гэж байгаа гэж бодож байна. Бас цаг тохирцсон байгаа учраас. За тэгвэл тийшээ хамт явж болно тий. За. Нэгцэг их сургууль нэлээ өргөжчихсэн байна. Би ойр дорч ирээгүй. Манай сургуулийн одоо төв номын сан. Ер нь бол салбар сургуулийн бүх оюутнууд энд орж ирээд бас намаа уншдаг. Тэгээ одоо энд бол e-library тий. Бага. Тэгээд энд бол одоо манай оюутнууд маань онлайнаар намаа унших бол бас боломжтой цахим номын сан. Тэгээд дэшигээ бол одоо бас номын сан маань ажиллаж байгаа. Тэгээд одоо бүх чиглэлийн номууд байдаг. Бус сургууль болгом бол өөр өөрсдийнхөө мэрэгжлийн чиглэлээр бол бас номын сангуудтай. За энэ номын санд бол бас бүх чиглэлийн номын сангуу номын фондтой. Тэгээд ер нь бол энэ яг шинэ баригдсан манай үндэсний инженер технологийн сургуулийн хичээл явагддаг. Шинэ баригдсан байрныхаа одоо 9 давхурт ийм одоо бас шинэ номын сан байгуулсан. Ер нь бол оюутнууд яг нэг 24 цаг энд тухтай номоо унших юм боломж болол бас байгаа байхгүй. Тийм учраас тий. Энд бол одоо манай супер студент гэдэг одоо тэтгэлэг хөтөлбөр жил болгон амжилттай явагддаг. Тэгээ энэ одоо 5 дахь удаагийн супер студент тэтгэлэг хөтөлбөрийн 2 дугаар одоо шатнд шалгарсан оюутнууд энд байж байгаа. Тэгээ энд бол мэдээж одоо 2 дугаар шатнууд голно. Тэгээ тэр 2 дугаар шатн дээр өөрсдийнхөө бизнесийн шинэ төслүүдийг баг болоод одоо бас танилцуулна. Тэгээ нэг юмсан доо яг ажил хэрэг болох юм чухал шатн дээр явж байгаа. Тэгээ энэ хүмүүсд бол бас уулзах хэрэгтэй. За та ажиллая ичих тий. За сайн байцгаана уу. За ингээ манай одоо супер студент тэтгэлэг хөтөлбөр маань амжилттай одоо явагдаж байгаа. Тэгээ та бүхэн мөн эхний шатн дээр бизнесийнхаа шинэ санаа төслүүдийг бол телевизээр нээлттэй ярьсан. Тэгээ над руу бас олон хүмүүс хандж байгаа. Юу гэж хандж байгаа гэхээр тэр ярьж байгаа хүүхдийн санаа их боломжтой юм байна шүү. Их зүгээр санаа юм байна. Би бас хэрэгжүүлж болох юм байна гэж ингэж хандж байгаа шүү. Тэгэхээр та нар бол одоо оюутан байхдаа санхүүгийн хэрэгжүүлэлтэнд хүрэх гарц боломжоо бол нээсэн байна гэж би бодож байгаа. За тэгэхээр өнөөдөр за мэдлэгийг үйлдвэрлэж баялагийг одоо бүтээж хэрхэн одоо зах зээл дээр эцсийн бүтээгдэхүүн болгон гаргаж байгаа талаараа бол манай одоо 3 оюутан баг болоод шилдэг одоо инновацийн шийдлүүдийг одоо гаргаж байгаа. Тэгээ одоо манай хууль зүйн сургуулийн оюутан бямд орж болоод одоо манай багийнхан те айлын сургуулийнхан. За Чингис хаосын сургуулийн оюутнууд маань нийлээд ийм одоо сайхан үзмтэй арцыг одоо зах зээлд гаргахаар ингээд бэлтгэсэн байна. Энийг танилцуулаач. Одоо багаар ажиллахад нэг нь шинэ үзмтэй арц гэдэг нэг заримыг хийя гэж бүгнөр шинэ санаа гаргацгаас. А тэгээд үүнийхээ үндсэндээ бид нар яг 1 сарын 22-нд хичээл амарсан. Тэгээд бид нар нийлээд хүний 3-300 нийлүүлээд ерөөс 900 мянган төгрөгөөр үйлдвэрлэлийнхаа нөгөө төхөөрөмжүүдийн худалдаа тавцсан. Тэгэхээр та ямар үүрэг биелүүлсэн? Би болохоор маркетинг борлуулалт хийж байгаа. За одоо борлуулалт эхэлсэн үү? Яг хүмүүст ингээд зарж үзээд ингээд бид нар болохоор 100 төгрөгөөр зарах боломжтой гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс 100 байтугай 200 300 байсан ч юм авах боломжтой юм байна. Үнэхээр амттай. Зарим нэг байна. Гоё юм байна шүү дээ. Хүүхдүүдийн хийсэн бүтээсэн зүйлийг харахад бас хүн өөрөө сэтгэх юм бол тий цаашдаа энэ үйлдвэрлэл гэдэг юм чи хөгжөө явуучих нэ гэж хардсан осчлаа л да. Тий олж авж байгаа мэдлэг маань ингээд
бодит амьдрал дээр хэрэгжээд явах юм бол сайн мэрэгчлэнгүү төрнө. Бүгд ажилтаа орлоготой амьдралтаа болно гэж одоо боддог. Тэгээд энэ удахаараа мэдлэг өөлдвөрлөе гэж нэрлсэн. Супер студент тав я одоо энэ хүүхдүүдийн маань шилдэг оролцогч Америкийн нэгдсэн улсад 100% төлбөргүйгээр суралцахаар явна. За үлдсэн 9 оюутан нь Удаан улс, Солонгос улс, Япон улсад хүн төлбөргүйгээр суралцахаар явна. Энэ хүүхдүүдийн шилдэг санаануудад бид нар бас одоо хөрөнгө оруулагч нар олж өгч энэ оюутнуудыгаа бас оюутан байхад нь санхүүг хэрэгжүүлэнд хүрээсэ гэдэг ийм сайхан хэрэгмэлцэл байдаг. Өнгөрсөн хугацаанд нэг 40 гаруй оюутан бас манай 100% тэтгэлгээр гадаадад суралцсан. Тэгээд одоо бас ингээд 50 гаруй оюутан суперсэр клуб маар байгуулагдж байгаа. Манайх идэвхтэй байгаа. Тэгээд их оюутнуудаар л их бахархдаг. Эднийга дунд байхаар их сэтгэл сэргээд аргагүй супер студентүүд байна гэж одоо хардаг шүү дээ. Одоо дараагийн очих газар маань MJL радио дээр 100 асуулт 100 хариулт гээд нэвтрүүлэгт оролцооч гэж урьсан. Тэгээд бас нэг А студ гээд нэвтрүүлэг хийж байгаа. Тэр нэвтрүүлгийнхаа дараа танилцуулмаар байна гээд урьсан байгаа. Тэгээд тийшээ очих хэрэгтэй. Тэр нь та хэвлэлт хэр нээлттэй вэ? Хэвлэлт бол нээлттэй шүү дээ. Ер нь бол ярилцлага авъя тий, санал бодлоо илэргүүлээ чи үлчлөөтөө. Та яагаад Монгол Ардын намыг сонгосон юм бэ? Тэгээ Монгол Ардын нам бол үнэхээр одоо энэ зүүнний үзэл баримтлал гэдэг энэ үзэл баримтлал бол үнэхээр бидний өнөөгийн нийгэмд бол үнэхээр одоо хэрэгцээд үзэл баримтлалж байна харддаг. Өнөөдөр Америкийн ардчилсан нам гэж байдаг. Америкийн ардчилсан нам бол зүүнний үзэл баримтлалтай нам л та. Гэтэл зарим хүмүүс болохоор Америкийн ардчилсан намыг жишээ болгож манай ардчилсан намын залуучууд хүртэл яриад байдаг би гайхад. Ер нь зүүнний үзэл баримтлал гэдэг бол манайх шиг оронд бол хамгийн одоо хэрэгцээтэй үзэл баримтлал. Өнөөдөр нийгмийн чиг баримжаатай нийгмээрээ одоо хамтдаа хөгжиж дэвших шаардлага бол бидэнд байна уу гэвэл хамгийн ихээр байна шүү дээ. Тэрнээс биш өнөөдөр дундаж давхрах гэдэг зүйл байхгүй болчихлоо. Өнөөдөр баян ядуугийн ялгаа бол туйлдаа үржин. Ингээд явах юм бол эцэстээ бид нэг тэг шиг болчихгүй гэдэг эмзэглэл бол байна шүү дээ. Тийм учраас үнэхээр энэ зүүнний үзэл баримтлал бол биднэрт хэрэгтэй үгүй л хэрэгтэй. А хоёрт бол би бас энэ туршлагатай олон жилийн түүхтэй энэ намын бол бас түүхээр өөрөө бас судалгаа хийжсэн. Миний одоо энэ докторийн ажлын чинь сэдв бол олон улсын харилцааны түүх. 1924-45 оны үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөөх тэмцлийг олон улсад хүлийн зөвшөөрсөн гэдэг нь статус кво. Гэхдээ манай статусыг олон улсад хэрхэн зөвшөөрсөн бэ гэдэг нь Эдрэ цагийн түүх буюу Ардын намын түүхтэй холбоотой энэ сэдвэр докторийн зэрэг хамгаалсан юм байна. Ер нь манай энэ статусыг олон улсад зөвшөөрөхөд олон улсын орнуудын одоо нөхцөл байдал ямар байсан бэ одоо гэдэг энэ чиглэлээр бол хамгаалсан учраас нөгөө ихтгэл үнэмшлэрээ одоо шууд л одоо Ардын намтай миний амьдрал, ихтгэл үнэмшил, мэдлэг өргөжл холбоотой байхгүй. За. Нэвтрүүлэгтээ орох нь. Ер нь 100 асуулт гээд гэдэг тийм. 100 асуултанд хариулахад бас хэлнэ үү? Тэр их сонирхолтой л нэвтрүүлэг гээд хэлсэн юм. За, энэ чинь хуцаа тайлах юм шиг үү, тийм. Хуцаа тайлч. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна. Здравствуйте. Майд. За. Ярьчихсан юм маань бүр камер номер дээр байна. Аа. Өнөөдөр яг нэг TM телевизийн танил хүн гэж нэвтрүүлэгт оролцсон явж байгаа. Өнөөдрийнхөө бас нөгөө өдрийнхөө ажлыг нээлттэй сурвалжлна гэж хэлсэн. Тэгэд ямар нэгэн юу цензур байхгүй шууд дагаад явнаа. Тэгээд ингээ өдрийн дуршиг. Яс өдөр бүхэл өдөржингөө. Өдөржингөө тий. Тэгээд явж байгаа. Өнөөдөр бас төлөвлөгдсөн байсан. Манай 100 асуулт 100 хариулт гээд нэвтрүүлгээ урилга илгээс явуулт баярлалаа. Тэгээ бас бичлэгтээ орох гээд ирлээ. Нутгийн хоёр манай найз маань Хинтэй аймгийн Бачрэт сум гэж явж байгаа шнийг сарах тул. Би ч Хинтэй аймгийн Нориолын сум гэж явдаг. Хэд өгөөч очныхоо ээж аваас хүүтэн ямар хөөхтэй байж гэдэг юм хоёр төтний хүмүүсээс нь асууд. Тэгээд азар тантай таарчглаа тийм ч бас найз нь гэдэг утгаараа найзынхаа бас хүнд байдггүй сайхан чанаруудыг хэлэх боломж өрөө танд. Байлгүй яах вэ? За хамгийн гол юм бол би учирлаагаа бол хамгийн түрүүд их хөдөлмөрчл гэж хардаг. Ерөөсөө өглөөнөө сахвалал үчимрийн хүртэл байнгын их ажилтай л явдаг үнэлдэ. Тэгээд бид нар яг найз өгчөөрс хаяа сайхан зав чөлөө олдох юм бол уулзаж бас янз бүрийн одоо амьдралын төвшөндөө бид ойр зураанд бүгд тэ гэр бүлийн одоо тийм найзууд. За тэгээд их хөдөлмөрч дээрэс нь одоо Монголын залуучуудад бол бас оюутны хөрөнгө оруулалт хийх төлөө бүхий л салбар талаар бол ажилтдаг тий. А дээрэс нь одоо манай одоо энэ цаг үеийн
залуучуудаа бас өдөр дөрөөл болж найзаасаа бас суралцах юм их өгдөг. Өнөөдөр ч гэсэн бас танил хүн гэдэг нэвтрүүлгээр бас ингээ оролцоод явж байгаагийн даливанд бас найзтай амжилт хүсье. Их баярлалаа. Айгуу таарч айгуу айгуу юу юм болчихлаа. Өндөр ер нь хинтиг юм болоод том нүртэй ийм олсод байдгийн шүү дээ. Тийм бас тийм онцлог байгаа. Байгаа. Манай нэвтрүүлэг юм үзэж байгаа шүү дээ. Нэвтрүүлгийг үзэж байгаа, үзэж байгаа. Радиогоороос их сонсдог. Радио сонсож байгаа санагдаж байна. Яг өөрөө чи ярьсан чи. Тэгвэл таны ойр дотны хин нэгэн бүр бачимдаад уурлаад тэр юм тайвшируулж чадахгүй. Тэгвэл би магтчихдээ шүү дээ. Яг уурлаад ирвэлүү. Йоо минийс ч бол иймэрхүү юмдэр уурлах хүн биш л дээ гэдэг. Чадварын ярина шүү дээ. Өөртөө гадаа уудлын магтна.